Хайртай хань чамдаа гэсэн хүндэтгэл бэлэглэснийг зориул хайр залгаж байгаа хайртай хань Отгонбаяртаа гэсэн онцгой эрхэм бэлэг эр цэргийн баярын бэлэг мэндчилгээ илгээснийг зориул хайр дахин залгаж байгаа. Гэргийгээс нь гэсэн гэгээлэг хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Байна уу? Байна. За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? Сайхан. За, Отгонбаяр мөн үү? За, тандаа юуны өмнө Монгол улсад орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 104 жилийн Монгол цэргийн өдөр эр цэргийн баярын мэндийг юуны өмнө өргөн дэвшүүлэн мэндчилье. За, баярлалаа. За, тантайгаа гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байна. Мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Танд минь таамаглаж байгаа хүн байна уу? Аа, танаас л. За, тэгэлгүй яах вэ? Хангар сайхан өвөөгийн баяр, халамжит дулаан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон таавайг, халамжит бүсгүйн хайр нь таавайг, энхрийн үрсийн бахархал нь таавайг, энэ улсынхаа эзэн нь хань минь байг. Хамгаас эрхэм хайртай сайхан хань, сайхан түшиг үнэнч хамтрагч минь, итгэлт бат найдвартай амьдралын минь утга учир чамдаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Чамдаа хамаг сайхан бүхнийг хүсье. Хайртай шүү. Хааяа туниж эрхэлж гомдооч хол байх юм аа. Уучлж өршөөгөөрэй. Энэ хорвоогийн дэлгэр сайхан бүхнийг эрхэмлэн эрхэмлэн чамдаа л хүсье. Хязгааргүй ихээр хайртай шүү. Энэ хорвоогийн дэлгэр бүхнээр эрхэмсэн жаргаж хамтдаа салгиж явъя. Хүндэтгэсэн гэр гийгүүлэгч гэргээгээс нь гэсэн хүндэтгэл иржээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай гэргийдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, харин за маш их баярлалаа л хичлээ та. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд минь зориулсан байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, энэ сайхан дууг танд минь зориулаад өгөөрэй гэж эрхэмлэн эрхэмлэн хүссэн байна. Зүрх ижисэж амьдрах зүүрлэшгүй сайхан хайр минь зөгнөж бичсэн шүлэг бүхэнд ирээдүйн зам тэгшэрч зөмбөрлөн дүнсийн хаан хайрхан уул шиг зөвхөн чиний л дэргэд орчлонгийн амар амгалан буй. Надад зориулсан хорон бүрийг чинь усан дусал тойргаад намираа бороо болбол хэдэн зууны ч ундаална да. Өөр өөр ээжээс эгэрлэн төрсөн энэ амьдралын хайр амьдрал сөхөхгүй байх бат итгэл минь чи минь юм шүү бахархал минь. Хойд насандан ахин эргийч нуулж төрмөөр, хорвоог хамтдан хоосон чамаагүй туулмаар, хүмүүн биеийг дахин олж эс төрөх аваас хөндий талын хос цэцэг болон ургамаар, ахиад нэг нуган гурийн зулай үнэрлэмээр, амьдралд чинийхэн үргэлжлэлийг тээмээр, аавынх бяцхан үрсийнхэн дунд алдаа оноо бүхнээ хамтдан дэнсэлмээр, дурсамж дурдтал бүхнээ жүжиг бичмээр, дэндүү хайран дуунд мөнхөдмөр, даанчиг богинохон амьдралын эм замд дулаан гарыг чинь үл тавимаар, чамаараа би шүлгэндээ мөрт нэмнэ, чамаараа би дуундан хөг нэмнэ, чамаараа би хүсэлдэн өнгө нэмнэ, чамаараа би хувь тавиландаан итгэл нэмнэ, нүдээрэн би чамайгаан аргадъя, нулимсаараа би чамайгаан уяръя, үгээрэн би чамайгаан гурзалъя, үнрээрэн би чинь чамайгаан согтооё, хайраараа би хөлийг чинь түшье, хүмүүний хорвоод чамайгаа л түшье, чи миний амьдралын бахархал түшиг, үүртийн эрхэмдэл насны ганцхан хань. Сайн хорвоо ертөнцийн дэлгэр тэгш түйрэн бүхнийг танд болон таны гэр бүлийн амьдралд өн хүндэтгэн ерөөн хүсье. Сансан давар сарваас наатгаж яваарай. Ажил үйлсэнд амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье. Баяртай. За, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн балааж үргэлж бусдад хайр түгээж байдаг эрхэм хайраар дүүрэн эрхэм танд дандаа бусдыг баярлуулж байдаг эрхэм танд буюу хайртай гэргийд нь ханзан Рөшлөнгийн хамаг дэлгэр сайхан бүхнийг эрхэмлэн ерөөн хүсье. Бусдыг баярлуулж явдаг буян зян дандаа цалгин дэлгэрч байх болтугай..